хамралт нийт дүнгээрээ нэмэгдлээ л гэдэг юм. Яг тоог нь аваад үзэхлээр эн чинь нэмэгдсэн юм нь ерөөсөө эрүүл мэндийн даатгалын төрөөс хариуцдаг иргэдийн тол 200 мянгаар нэмэгдсэн болохоос биш. Ажхуй нэгж байгууллага ажилтнууд чинь 10 мянгаар буурцсан, хуваарь хөтөлбөр эрхлэгч чинь 49 мянгаар буурцсан, ихтэй сургуулийн оюутнууд, эмсүүтэй оюутнуудын чинь хамрагдал 27.5 27,500-аар буурцсан, малчтайх чинь 26 мянгаар буурцсан. Ингээд зөвхөн төрөөс даатгалын даадаг хүмүүс чинь та 200 мянгаар нэмэгдсэн тулдаал нэг 96 мянгаар буюу 3.2 хувиар хамралт нэмэгдлээ гэсэн тоо гараад байна шүү дээ. Энэ яг л ийм байдалд ороод байна. Энийг арилгах гэж юу хийж байна? За хамгийн сүүлд нь эрсдлийн сангийн хөрөнгө нэмэгдүүлж өгөөч гэдэг юм. Энэ эрсдлийн сангийн хөрөнгө чинь 21 оны төсөвтөө сууч чадсан уу? Мөн сайхан сайда. Та нар ариун зай сайда. Та нар хөөцөлдөд энийг 21 оныхоо төсөвтөө суулгаж чадсан уу? За энэ хамрагдсан асуудал бол үндэ тийм ээ. Энэ төрөн жилүүдэд нэлээд тийм компьютерийн тооцоонд ороагүй хамрагдлт бол их өндөр явж исэн байлээ. Ялангуяа энэ тодорхой эрхэлсэн ажилгүй юм уу? Оюутнууд, за оюутнууд бол бүр хамрагдж байсан. Сүүлийн үед оюутангууд энд хамрагдахаас жаахан тийм зайлсхийх байдал бол ажиглагч байгаа. Ийм байдлаар бол энийг бол орон нутгийн манай байгууллагуудыг сайн хэллээ. Хүмүүсүүдээ бол бид бүрэн авч чадаагүй. Энэ сая 300 мянган хүнтэй нийслэл хот гэлэхэд дүүргүүдэд бид нэр энэ ажлыг хөөцөлдөх хүн тун цөөн байгаа шүү дээ. Бараг байхгүй байгаа. Нийт 25 тоо сая хилээд байх шиг байдэ 10,000 27,000 гээд буурчлаа гээд. За 90 хувьд нь бол одоо үндсэндээ 3 сая за 3 сая гаруй хүн ер нь бүхэлдээ хамрагдах боломж байгаа. Тэгтээ энийг бол оюутан, ажилгүй хүмүүс, малчдын, хамралтын хүрээг өргөх талаар нэлээд сайн сурчилгаа хийж ажил зохиох шаардлагатай гэдгээ бид тайландаа тодорхой тусгасан байгаа. Эрсдлийн сан 3 жил бид төлөвлөж үндэсний зөвлөл сангийн яамд өгсөн хасагдсан байгаа. Эрсдлийн сан байгуулах ажил бол зайлшгүй шаардлагатай. Томоохон шинтгэл хийх гэж байгаа бол эхлээд санхүүгийн эрсдэл, даатгуулагч иргэний эрсдэл гарах асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдгийг эрсдлийн сангаараа шийдэж сангийн байгуулж өгнө. 21 оны төсөвт бас л харагдахгүй л байгаа шүү дээ. 557 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй үлчээд байдаг. Би одоо тэрүүнээ нэг инхамглан гишүүнэл асуултан дээр л бас дахиж гацчихад байна л да. Энд чи эрслийн сан шүү дээ, хоримтлын сан биш тийм ээ. Хэрэгжилж явах ёстой шүү дээ, тийм ээ. Тэгээ энийг хэрэглэх тал дээр тайд маань яг одоо бодож сэтгэгцэн юм юу байна аа? Мөнх сайхан ариун зая сайд хоёрт хэлье. Засгийн газар байгууллагад та нар ажиллаваа 4 сар болж шүү. 100 хоног чи өнгөрцөн шүү. Одоо ингээд дэмбрэл даргын ард ороод дэмбрэл даргаар хариултууд өгөө. Эрсдлийн санг бид нар суулгахаар саналаа өгсөн юм аа. Гэсэн боловч одоо бас юунд ирэх оны 21 оны төсөвт бол суугаагүй. Тэгэхээр тэр саяны ярьсан бас 500 гаруй тэрбум төгрөгийн хоригдлол бий болцсон байна гэд үлдэгдэл бий болцсон байна гэд. Тэгэхээр энэ дээр бол бид нэр арга хэмжээ авж байгаа. Ирэх онд одоо нэг худалдаа авахчийн тогтолцоо руу ингээд орж байгаа. Энэ дээр одоо эрүүл мэндийн салбарын бас энэ шинжилтэй холбоотойгоор бас тодорхой хэмжээний мөнгөнүүд энэ үлдэгдлээс тавигдаад ингээд явж байгаа 21 оны төсөв дээр.